I'm a rap star. I'm a rap star. Aburu. Aburte? Oh. Tutu. Aburu. Oh shit. Aburte? Oh. Bir hamgin angın bayının. Aburte. Aburu. Bir hamgin takın nemrin. Aburte. Aburu. Bir bostik askın takın. Aburte. Aburu. Сан зовч ич хэрэгтэй. Учир нь хин нэг нь тодлэрч байв. Хийж байгаагүй зүдэ дуусаж байв. Хик яг хийгээд муудаж байв. Эрэггүй зүглэ чи хийх хэрэггүй. Огт хэрэггүй бас огт нэмэггүй. Дахиад л тэн. Дахиад л тэн. Учир нь тэн. Дахиад л наан тэн. Дахинд нэг зүйл токен тэмээ. Дахинд нэг зүйл токен. Энэ зүйлийн талаа шүнчэн болож огт нөл мэн хүрхвэ. Би хамгийн ганган байнын. Aburu, aburte, bir hamgin takın emrin. Aburu, aburte, bir bostik askın takın. Aburu, aburte, bir stamın çipiti takın. Aburu, aburte, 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 Амир сүртэйдээ Хүсэн зүйлэг хүн бүхэн гүүцээдэг Шүнжингдөө үрэлсэж үрцээдэг Гэсэн жарахгүй тэгээ бүсэн хайдаг Гэрэлтэй дотроосаа дотож байдаг Болж болохоор бодлоос айдаг Гэзэн дуу дараадаг тарай бас олдог Арай бас олдог бүнгийг бас толдог Гони гэн гони гэн гони гэн Бодлыг мэн шолдог хувцыг мэн голдог Гэр тун утахгүй лаг болдог Мэдээж тэр үйд бүгүй түүний Хуцын улын долодог Би хамгийн лагын амрын Абуру, абурте Би бостыг алхан талхан Абуру, абурте Би стамын чи бити талхан Абуру, абурте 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 Абурте Aburte, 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 aburte.